Ган байгаль хосолсон гоёхон намрын шим юм да. За, өглөө унтаж байхад нэгэн дуудлага ирсэн. Нуруу бүрвдүүд нуруу татчихаад хадлан тэжээлээ хийж чадахгүй байна гэдэг дуудлагын дагуу Хатлангийн талбайд ирлээ. Булган аймгийн Бугд сумын нутагт ирсэн. За, тэгээд нуруу бүрэн татсан хүнд элэг массаж нээж өгөөд ногоон малтаа өгчлөө. За, надаас тутгааргүй үсээ овоолоод бухлаа хийгээд явж байна. За, нэг өдрөөр очиж нааж өгсөн. За, би болохоор Атлангийн талбай дээр бохол хийгээд сэрээ бариад бохол хийж байсангүй. Өнөөдрийн хувьд ажлынхаа дагуу бохол хийж үзлээ. Одоо сүүлийн хэдэн жил биеийн хүчний ажил хийж үзээгүй, хийж байгаагүй удсан байна. Тэгээд надад их сайхан байна. Агаар салхин тасгал болж байна.